Unitel chatbot ашиглан төлбөрийн задрагаагаа яаж шалгах вэ? Unitel-ийн дугаарынхаа төлбөрийн задрагааг Toki app, Unitel app, Unitel chatbot-оос харах боломжтой. Unitel chatbot, Unitel-ийн chatbot руу ороод төлбөрийн задрагаа авъя гэж бичиж илгээнэ. Өөрийн төлбөрийн задрагааг харах утасны дугаараа илгээснээр төлбөрийн задрагаа ирэх болно. Төлбөрийн задрагаа шалгах хүсэлтээ бичиж илгээнэ. Unitel-ийн үйлчилгээтэй холбоотой бүх зааврыг help-цэг Unitel цэгэмнээс аваарай.